компани болгон өөр өөр шалтгаантайгаар үүсгэн байгуулагддаг. Тэгвэл Тамбод Капитал үнд цаасны компани хувьд нийгэмд сайн сайхны бүтээхийн төлөө оршин байгаа юм аа. Нийгэм гэдэг үгийн цаана бид хувь хүнээс ахгуулаад ард түмэн хүртэл өргөн цар хүрээг хамруулж ойлгодог. Тэгвэл бид нийгмийнхаа бүхий л давхаргад хүрч ажиллана гэсэн үг. Харин сайн сайхан гэдэг үгийн цаана бид юуг ойлгож байна вэ? Эрүүл аюулгүй орчин, эрх тэгш, шударга нийгэм, хүчирхэг эдийн засаг, баян чанарыг ард иргэдийг ойлгож байна. Тэгэхээр манай компанийн хувьд нийгэмдээ сайн сайхныг бүтээхийн тулд өөрсдийн олон жилийн туршлага, мэдлэг ур чадвар, мэрэгжлийн өндөр ёс суртахууныг баримтлан бодит хувь нэмрээ харуулан ажиллах болно. Манай баг өндөр ёс суртахуун, мэрэгжлийн ур чадвар, олон жилийн туршлагатай үндэслэн харилцагчдынхаа шаардлагад нийцсэн санхүүжилт босгохын зэрэгцээ хөрөнгө оруулагчдын эрх ашгийг давхар хангасан шийдэл болж ажилладаг. Тамбод Капитал нь олон улсын хөрөнгийн зах зээл дээр нэр хүнд бүхий томоохон байгууллагуудтай хамтран гадаадын зах зээл дээр хөл тавьхтай найдвартай түнш байх болно. За мөн бид олон улсын санхүүгийн зах зээл дээр гарч буй томоохон өөрчлөлтүүд, бодлогын шийдвэрүүд, макро орчин, геополитик зэрэг суурь хүчин зүйлсийг техник шинжилгээтэй хослуулан цогц судалгаа хийж байна. Энэ нь манай харилцагчдыг хөрөнгө оруулалтын өгөөжөө нэмэгдүүлэх бүрэн боломжоор хангаж байна. Харилцагч та Тамбод Капиталын дижитал брокерийн үйлчилгээг сонгосноор хувьцааны данс нээх, арилжаа хийх, мөнгөн хөрөнгөө бүрэн онлайнаар удирдах боломжтой. Мөн та бидний бүтээсэн Капитал Компас платформоор дамжуулан хамгийн сүүлийн үеийн мэдээлэл, судалгаа, зөвлөмжийг цаг алдалгүй авч оновчтой шийдвэр гарган хөрөнгөө өсгөөрэй. Бидний алсын хараа бол хөрөнгө оруулалтын хамгийн найдвартай гарц байх. Хөрөнгө оруулагчид маань мөнгөө өндөр хуваар өсгөхийн зэрэгцээ найдвартай байгуулахаар үйлчлүүлж эрслээ бууруулах шаардлагатай. Найдвартай гэдэг үгийн цаана бид хоёр зүйлийг онцолж байна. Эхнийх нь бид ямагт харилцагчдынхаа эрх ашгийг нэгдүгээр тавьж ажиллана гэсэн үг. Энэ нь харилцагч танд үүсэт буй боломжийг тухай бүрт нь бид бодит болгож өгнө гэсэн үг. Хоёрдугаартаа манай баг хамт олон олон жилийн мэдлэг, туршлагатай үндэслэн зөвхөн танд тохирсон хөрөнгө оруулалтыг олохын төлөө үргэлж тантай хамт байна гэсэн үг. Бид олон жилийн туршлагатай мэрэгжлийн хамт олонтой бэлтгэсэн өргөн цар хүрээтэй судалгаа шинжилгээг танд хүргэн хөрөнгө оруулалтын оновчтой шийдвэр гаргахтай үргэлж хамтрах болно. Бид үргэлж хамгийн сүүлийн үеийн бодит мэдээлэл судалгаагаар баяжсан шинэ мэдлэгийг та бүхэнд тогтмол хүргэх болно. За мөн бид өөрсдийн хийсэн судалгаан дээр үндэслэн хувьцаа, түүхий, валютын ханшийн зөвлөх үйлчлэгийг харилцагчдаа үзүүлэхээс гадна ханшийн огцон хөдөлгөөнөөс сэргийлэх зорилгоор хэжин бүтээгдэхүүнүүдийг санал болгодог. Манай компани мэрэгжлийн өндөр ур чадвартай олон жилийн туршлагатай багш нар танд анхан, дунд, гүнзгий шатанд анал практик хосолсон сургалтыг хүргэж байна. Бид бизнесийн салбарын хүчтэй өрсөлдөөн дунд танай компанийг тасралтгүй санхүүгийн их үүсвэрээр хангах хамгийн найдвартай түншлэгтэй байх болно. Тамбод Капитал. Боломжоо бодит болох.